1 1 1 1 1. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. 1 1 1 1. За 1 2 3 яа. Сайн байцгаана уу? Хайран яа. Яг сайн байцгаана уу за. За нэг дахиад 1 2 3 яа. Сайн байцгаана уу? Бид хоёр одоо хоол идэх бичлэг хийх гэж байна. Тэгээд бид хоёрын хоол орохгүй байсан болохоор ингээд ийм Ибагийн утсан дээр мик барьчлаа. Манай мик бол энд байгаа шүү. За. Тэгээ хоол маань орохгүй байна. Ингэж бичихгүй бол за идэж эхлэх үү олон юм яриад явах. Аа энэ энэс нөө яадаг биш үү? Зүгээр одоо оройн хоолыг зүгээр 50 идүүлэх юм байна л да. Бичлэг хийгээд. Окей, зүгээр зүгээр. Харин одоо эхлээд ийм хоол идэх хүмүүс чинь ундаагаа задалж эхэлдэг байхгүй юу? Юу ундаагаа асуудал. Гээ ундаагаа задлаа, тэгээд аяганд шух шух гэж хийгээд тэгээд уугаад гэдэг уудаг байхгүй юу? За. За. юм уу? Би ундаа тэгтээ нэг хоолтойгоо холж ууж чадахгүй юм. Би ч гэсэн ер нь тэгж ууж чаддаггүй л дээ. Тэгтээ яг хөө зүгээр. За зүгээр энэ бол зүгээр л оройн хоолоо. Оройн хоолоос дахиад л дээ. Эндээ бол би бол хийдэг. Ундаа хийдэг. Бид хоёр зүгээр бичлэгэнд юм шиг байна. Надад хоол авч өгч. Чамайг энэ хугацаанд тэвчээртэй маш сайн ажилласан болохоор хоол захиалж байгаа юм. Хоол явсан биш. Манай гэрийн урд талын чикний газар шүү дээ. Тийм. Би бүр автобусанд Терминатаас нэг алхаад хоол бариад алхаад гэсэн юм шиг би яриад байсан. Гэрийн урд талын дүдэн биш тийм. Энэ тийм байх нэг тонил газар. Амт мамт яг гэрийн урд талын газар. Энэ гоо. Харин. Энэ хайрхан захиалсан дахиад биш шүү та. Юу захиалсан? Аа? Чизтэй юу захиалсан юм? Нөгөө KFC шиг захиалсан байхгүй. Идэхэд нөгөө шар шар гэх болоо гэж бодоод. Наа нөгөө нэг Америкийн нөгөө нэг хоёр үдсэтэй. Аа, би замаа яриа. Олон хийхгүй шүү. Тэр амьтай. Муухайтай. Чи бараг 30 минутыг 20 минутыг нь хангалттай бараг 30 минут нь хангалттай газар зарцуулсан баг. Харин бус терминал дээр буучаа захиалсан байхгүй юу? Энэ газар руу. Чадахгүй юм. Зүгээр л шүү дээ. Хоол аймар дөрөвлөв. Харин мукбанг хийж байхдаа хүн чинь юм чанга юм ярьдаг шүү дээ. Чимээгүй ингээд энэ мик рүүгээ ярих хэрэгтэй байхгүй юу? Идэж байгаагаа. Чи ч яг ийм чимээнд яг дургүй шүү дээ. Аа. Дургүй шүү. Тэгээ юуны төлөө? Биш ээ. Хүмүүс заяа. Хоол идэж байгаа чимээнд дургүй нэ. Хоол идэж байгаад нь дуртай байхгүй юу? Энэ зүгээр тавьчих үү? Тэгэхгүй бол бүр энэ хараа. Миний хамгийн дуртай. Энэ best. Тэр хамгийн гоё юм тий. Анд намайг яг ингэж идэхэд ууралдаг шүү дээ. Би бол ингэж идэх аймар дуртай. Харин үгүй бэлэжтэй. Завраад байгаа. Чи харин ингэх ёстой. Ингэж идэх зүгээр л энгийн хоол идэж байгаа дууг нь бичих л зорилготой.. Энэ бол халуун. Үнэхээр гайхалтай дээр. Амт. Халуун байна. Доотлох амар халуун байна. Хоёр доор барахгүй юм байна. Барахгүй юм шиг байна. Би бараг нэг цадчихлаа. Юу. Чи бас уу? Энийг идчихэл ер нь бол Харин больё тий. Энийг халаан дээр үлдээж юм хүргэх юм бол муу. Муухай болчихно. Энийг чи харин больё тий. Энэ тахианы махан дотор яг аль хэсгийг нь идэх дургүй. Хүзүү. Би бас. Тал авч. Би дадагчийг идэх дуртай. Би тахианы бугалга идэх дуртай. Би тахианд нэг дуртай биш. Гэхдээ хүзүүнд нь бүр дургүй. Хүзүү нэртэй юу те. Захирал дээр хоол авч өгсөн шүү дээ. Аа. Хоол авч өгсөн үү? Дан хүзүү байсан. Үгүй. Хүзүү дайраад би энийг идэнэ шүү гээд. Би бүр идэх юм байхгүй та л ид дээ гэсэн. Яг тэг миний захирлыг ухаантай да миний захирал. Захирал бид хоёрт оюу бид нарт 100-аар дахиад авч өгсөн. Тэгэхээр нь харин 80-аар захиалаад 20-оор нь такси чах. Аль захирал? Хубагийн. Дахиад захиалж үж байгаа юм. Хөргөчөөр нь дүүрэн шавдаг дахиад байгаа чи. Харин чистэ дог мог захиалаад алсаа. Шил тэнийг. Амьдралын ухаан захиалж. Тэр тахиаг амар муухай амттай тахиа гэж л. Зардаг дахиа. Өөрсдөө гоё тахиа захиалж идэг гэдэг. Гурван тахиа захиалсан. Оо яа. Зөвхөн чубааных идсэн юм уу? Аа. Хянуучин сенсацлаад урагшаа өгнө мөгнө гээд. Хайр тахлуугаа. Над бүх тахианыхаа талыг өг. Урагшаа зөөгч нарт өгнө мөгнө гэж захирал бүр. Тэг бид нар юу хийдэг? Бид нар энд амар олуулаа шүү дээ. Чайг банцсандаа тэр амар баахан ажиллаа хийж явж байгаад хянаг идэхгүй гэж бодсон байхгүй юу дээр. Тэр идэхгүй юм чинь ингээд үйлдвэрлэлийг нь заавар өгчихгүй юу? Тэгсэн чинь би тий гэд. Чи яана байхгүй штэ урагшаа өгсөн чамайг идэхгүй гэж бодоод гэсэн чинь уурлачихсан. Уус маяглаад байдаг юм санаа. Харин захирлыг харахаар хүнээ байж тий. Захирал бүр яана чи юм идээч гээд. Зүгээр ажил хийгээл. Тэр гардаг чи хянаагаас өөр ажилтай байхгүй штэ. Захирал очихоор суг усрээ босоод. Би цаана одоо би сууж ирсэн. Бос за болсон дээр яриа. Яг ингээд суух ёстой, амрах ёстой цагаар нь цаг нь штэ уулна. Амрах л ёстой штэ. Тэр босоо явчихна. Би хэрвээ захирал болоод амрах ёстой цагаар нь ингээд хүмүүс би ингээд ажилчдаа орж байгаа хүмүүс ингээд амруул би амраасай л гэж бодно. Босч ирээ аль хүртээ юм аа. Би ч гэсэн. Яг ажлаа хийж байгаа нөхцөлд бол ойлгомжтой. Яг ажлаа босоод хүн юм хийж болно шүү дээ. Амрах ёстой цагаар нь орж иж байхад яриа суугч бас алмаач. Сенсацны тийм. Тэрнээс өмнө бүр ажлын хийх цагаар 23 минут зүгээр л. Үнэн галтайцсан тэг ядж хахад нь тэр цэвэрлдэг юмнууд үнэн галтар тий. Яа би бүр. Хүн ажлыг Тэр хүн чинь насаараа тэнцээ байх юм да. Хоёулын юм чинь насаараа байхгүй. Үнэ. Хөөх юм би араа бодож л байгаа л та. Аргагүй ч. Би тэгэхэд залуу хүн байж чи амар их чанга хийж чаддаг юм их үсттэй. Чи өөр ажил хийх чинь тийм бага цалинтай. Шөнийхөө нойроо хасаад чи ингэж хийж чад болохгүй шүү дээ чи. Удаан битгий хийгэрч би доотлон 5 жил хийнэ гэсэн. Удахгүй би 5 жил хийнэ гэсэн гэж боддоо. Би хэрвээ үлдэж ажиллахаар байсан аль хэдийн. Энэ юу яриад иддэг? Яг идэж байхад ингэж болох. Арай би чадчих. Би ч болж. Одоо яах вэ? Мукбанг биш тий хийгээл ирээдүйн боллоо. Эхлээл чадчихлаа. Пүргүү бол эвгүй. Харин чи юу юм? Тэрээ би хоол хийсэн мэл. Одоо тоогоо долоос. Би бол одоо дуус чадаагүй л байгаа. Түрүүний гэхдээ өдрийн өглөө миний хийж өгсөн нөгөө нэг юу штэ. Гоймон туурга штэ. Тэр бол залуу штэ. Харин дандаа гоймон авчирч миний өдгийн туурга хийж өгөөсэй л гэж. Тэр нөө дотор спамгүй зүгээр махтайгаа байсан бол гоё юм. Махтай гоё штэ. Би махтай хийж үзсэн юм. Ганцаараа. Чи өөрөө жингээ барин барин ингээ маяг. Тэр чи яаж олоо шүү дээ. Тоогоо дуусгачмаар юм тий. Дуусахгүй юм шиг байна. Тоог юугаар хийдэг гэж. Эртний нэр. Бутаагаар. Би монтажлж байхдаа энийг бараг сонсч чадахгүй байхаа уураар байна. Харин Гоё ч юм уу. Наа чи шалах гэж юм шүү. Чи идэж байгаа их гоё. Махтайг нь идэж. Томуудыг нь өглөө идэж штэ. Тийм ээ. Хүчин живтэй яах. Тийм ээ. Энэ юу юм гэсэн чи арай? Энэ. Одоо болоо. Арай байлаа. Энэ юу юм гэсэн чи бүгд төмс юм биш үү? Уг захиалган дээрээ мөдөн хамжааг явчихсан байсан шүү дээ. Бүгд төмс. Гэтэ янз бүр шүү дээ. Ийм бай. Жоохон давсан л надад таалагддаг. Өөртөө давссан ч л та. Үгүй надад яг өөр юм шиг санагдаад шүү дээ. Давс. Тэдний цацаад байгаа давс гэрийн давс. Тийм. Одоо энэ манай тэр март манай гэр болохоор мартын давс мөч. Сонин ингээд ай ингээд ширхэлж байгаа Бүхэл гэж үү? Ширхэлж унахгүй зөө нэг сонин зунгаалт юм шиг бүхэл бүхэл. Давс мас хүнсний тасах давсны хэсэг дээр яг тийм л төрдүүлээд өөр юм харж байгаа байдаг л байх л та. Цэцлээ манайхан sorry бид хоёрыг уучлаарай. Солонгосын тэргүүлэл Солонгосын дэлгүүрүүдийг манай ортол яаш мунтайгаар төсөөлж авах байх те. Тийм шүү дээ. Манай урьдчилан Мартын ах тий хараа. Бүр нэг хүний өмнөөс дэлгүүр ажиллуулж байгаа юм шиг тий. Эхнэр нь гоё, эхнэр нь баха. А тий. Бас нэг нүдэн нөхөртэйгөө найр адилхан уу? Тэр их ч тэгтэй байгаа шүү дээ. Тэр их гоё тий. Эхнэр нь тал. Нөхөр нь орох юм бол би зүгээр дуугармаар байдаг чи өөдөөс нь дуугардаг яг өөдөөс нь яг ингээд бас муу хааж байгаа. Тэмх мэмхээ би бүр нэрийг хэлж авахгүй шууд хуруугаар хазаад өөрөөр нь олуулт. Би бүр гүүч гэж хэлэхгүй би юу ч дуугарахгүй. Тэгэл хажуу тийш нь заахаад. Аваад болгоо шүү дээ. Сайн сууж ирсэн үү хийж юм бэ? Үгүй шин тэр тамхи аваа. Тийм өнөөдөр үнэтэй байна уу? Нэг бол авчих юм аа чи. Их чиг өөрөө хэлэхээс нь өмнө. За баяртай сайн сууж байгаа юм. Орохдоо гадаас бороо аймар онч шүү гэлээ. Ахтай бол юу ч дуугарахгүй шүү дээ. Толгоос дуугарахгүй. Би ч гэсэн дуугардаг. Ах нэг тийм тэгээ байж хата таарсан тий. Өөдөөс нь харилцаанаас харилцаа шүү шүү. Чи өөрөө л ах тэгсэн шүү гэдэг. Хоёлаа чи яагаад бид хоёр дургүй болчихлоо? Олон карттай нэг карта, буруу карта өгөөд уншуулсан тэр картанд нь мөнгөгүй Үлдэл үлдэхгүй. Мөнгөгүй карт байсан байж таараа. Тэгээд буруу карт өгсөн анзаа. Өө уучлаарай гэж карт солиод өгөх юм. Хаш. Шууд аашлсан тэгээ бид хоёрыг баг новшнуудаа л гэсэн. Хоёр гуйлагч. Баг гуйлагчтай л гэсэн. Толгоо үгүйлээ тий. Тийм. Бараг татаж Бид хоёрын тэр авсан юм чинь бүр 80 мянга ч илүү 78 мянган тийм бүр аймар их өндөр үнэтэй юм байсан шүү дээ. Яг ингээд толгоогоо дараа л хойшоол. Харин тийм. Наад карт буруу гэсэн үг тий. Хэцэггүй тийм байгаас уучлаарай гээд картаа солиод өгөх юм байгаас. Тэгээд би тэр үед картнуудыг ялдаггүй байсан юм. Тэр би тэр хатад дуудгүй шүү дээ. Харин дараа нь чантайгаа мэдв. Тэг юу идэх вэ? Дараагийн бичлэгэн дээр. Би хоол их үү? Тэхүү Ибагийн гарын хоол идэх үү бүгдээрээ. Ибагаар ямар хоол хийлгүүлмээр байгаагаа коммент хэсэгт бичээрэй. Аа, аймар хоол хийж чаддаг. Зүгээр YouTube байг та. Харин хорхог идэх үү? Юу хорхог чи one room яаж хорхог? Өө. Өнөөдөр намайг миний уулзсан хүн чи ямар үзэсгэлэнтэй юм бэ гэсэн шүү Тийм шүү дээ. дээ. Миний ундааг ухаж байгаа юм уу? Үгүй. Яг сайхан болж лээ. За сайхан дасгалаа хийчих. Сайхан дасгалаа хийчих. Өө ямар тэнэг юм бэ? Бид хоёр ийм дахиад идсэн. Энэ угаасаа амар их байна. Бид хоёр нөгөө chicken-тэй биш ээ. Cheese-тэй chicken захиалсан байхгүй юу? Тэгсэн чинь cheese байхгүй нэг юм бонжгор бонжгор юмнуудтай тэгснээ Муухай амт. соус нь бол ийм cheese-тэй соус тэгээ нэг кетчуптэй өгсөн. Тэгээ муухай амтд бол байгаагүй тий. Угаасаа эднийх угаасаа муухай амт гэж бол. Тэгээ ямар ч муухай амт гэж байхгүй. Энэ Бүх төрлийн chicken байна. Манай энэ хоёр гэхдээ жоохон ажиллаа хийдгүү тий. Өдрийн талд алга болж онгоохгүй. Тэгээ онгоох дээр найзууд уугаа. Уугаа сууч. Үнэ архи чинь тэг ядж хад нь. Хажууд нь хогийн дараа. Өө тэг босоо явна. Тэг найз майзууд нь ширээ мэрээ зэгцлээд бүр алдаг тий. Гоё. Хоёлаа доогоороо ингээд гоё ингээд гараад ирсэн чи доогоороо шорттой биш шалдан юм шиг л харагдчих. Юу байгаа вэ та? Хараа. За. За хүмүүстээ баяртай гэж хэлээрэй. Зөв. Ямар ч хэлгүй хэлэх юм уу те 1 2 3 яа. Баяртай. Би муухай ижил. Андаанаас нэг уугаад та. Бид 1 2 3 яа. Баяртай. Хараа. Пиво. Буяа. Хи пиво.